шүү. Баян үсээ оруулж идэг. Гэхдээ нэг хэрвээ хэд хэдэн сервис үсч зүгээр авцаатал босчвол. Жаахан ив гавтан оруулахгүй. Үсээ бодох бод бодол юм хэлээ. Бодох юм. За яах вэ? Жаахан. За ээж энэ баншиг та яаж хурдан төргий хийдэг хэлтэй газараа. Ой энэ чи гурил ирдээл. За Тэгэл элдсэн гурлаа гिचээд ингээл баншиж гэчихээр арай л хурдан амар бол. Залхуул хүний ажил дөө. Яарсан бочинцсан та залхуул хүний ажил. Гэтэ эн чин зүгээр баншнаас ямар ч ялгахдаггүй байгаад. Ялгахдаггүй. Ялгахдаггүй л ялгахдаггүй. Зүгээр арай хөдөлмөр өнгөрчлсөн хурдан төргөн л дээ. Зүгээр өөрсдөө идэх юм юу л ингээл арай хийчих шүү дээ. Хурдан банш уу? Гоё гангана намаа. Амт шивт. Амт шимттэй. Сэлэм байвал тэгэл болоо. Та энэ нөгөө нөрөөн гурлын нэг юу юу гэж хэлээ та? Нөгөө цагаас нь буц ихлээ. Янз юм. Хичнээн нэлцгээ элдсэн чи зуурсан чи гэсэн. Хоорондоо наалдана гэж байхгүй. Өнөөсдөө нэг жинхэнэ нөө цавуулгатай гурал идэг л энэ байдаг баг. Энэ нөгөө Хичнээн нялцгай байсан наалдана гэж байхгүй. Тэгэл ерөөсөө элдээл ах чи боч чагшаал. Аа. Тэгэхээр чи харин жоохон хэцүү юм шүү. Үгүй ээ тийм учраас Зурдаараа? нялцгай л элдэд юм бэ. Зурд юм бэ л. Тийм үү. Манай Монголын гурил чинь бол одоо гатуул юу яахгүй бол жоохон нялцгай Нялцгай л устдахгүй. нялцайгаал хоорондоо наалдал ёстой юм хийж болохгүй шүү дээ. Устдаахгүй юу? Тий. Энийг бол нялцгай л зурах тусмаа бүр сайн. Гэтэ эн чин туршлага нь шүү дээ. Одоо гурилыг зөвхөн эдний хэл хийгээд байгаа байхгүй юу? 1866 оноос хойш хийсэн гэж байгаа байхгүй юу? Манай нөгөө юу лээ? Юутэй? Алтан тариа юу? Алтан тарай чи хэдэн он их юм? Мэдгүй алтан тариа одоо Тэгээ эн чин энэ дээрээ тийм хийцэн гिचээд энэ цагаан гурил байхгүй юу? Аа янзын олон төрлийн. Тэнгүүд энэ дээр нөгөө юу байгаа шүү дээ ээж. Энэ дээр нөгөө нэг одоо яаж бүрэнхий талах малах их үгээд нэг бүх жор мөртөн ингэ бичсэн. тийм үү. Энэ олон төрлийн гурил үү тийм шүү дээ. Эднийх энэ Тэгээд- гэдэг гурил нь энэ. Тэгээд энэ нь болохоор ингээд ямар найрлагатай юм байгаа. Эдний гурил бол ёстой. Үнэн гоё. Юм хийхэд Цувын ихээр ямар юм те. цувын их гоё шүү дээ. Та буузын юу юу лээ? Цагаан сарын бууз хийсэн те. Тэгэхэд янз юм байсан уу? Гоё байсан. Гэтэ өнгөн жоохон бор байсан уу? Яг өнгөн жоохон бордуул юм билээ л дээ. Бид нар чинь их ялан цагаан чигтийнхэн гоё өнгөтэй юм л дурладаг болсон юм чинь. Эн чинь бол чанар байгаа юм чинь тэр. Жоохон бордуул юм билээ өнгөн. Аа. Гэтэ яах вэ тэр чинь ёстой тэгэж гурил нялцай түүхөр нь нэ тэрэ зурлага юм таарсангүй энэ төр гэх асуудал ерөөсөө байхгүй. Байхгүй тий. За ээж юу хийж байна? Гадаа урагдах гоё цэцэг суулгаж байна. Гоё цэцэг тарьж байна. Гэхдээ суулгацсан юм л одоо тарьж бай да. Хийж байна. Ийм бэлэн суулгацсанууд тий. Заавартайгаа. Нөгөө энэ биш. Ингээд систем үр гэдэг цэцэг. Ингээд дотор нь 10 ширхттэй. Тэгээд ийм бүрхэн суулгацсан. Суулгах Бэлэн суулгацсан. юм аа. Тэгээд тэнчэнээсээ тийм шороо авсан. Аваад тий. Үгүй чи шороотойгоо. Солиод гаднаа тавих гээд байгаа шүү дээ. Тэрийгээ сольсон тий. Тэрнийхээ Тэгсэн. Энэ унтаа хач өстой янзын гоё ургасан. янзтай ургаад байгаа. Тэгэл тэндээ тавина. Мар гэрлэх шаарддаг. Ус их шаардаад ах шиг шүү. Ус шаардна. Наранд л тавиад ивэл ингээл гоё л ургана. Хитрхи гурцнаар бас пүлчнэ. Ер нь гэрэлт их дуртай. Шин За ээж та шорлог хийх гэж байна уу? Үгүй ээ. Өнөөдөр чинь Бурхан багшийн их дүйцэн өдөр. Зуны дунд ихэнх сарын шөнийн 15 гэдэг сайхан өдөр байна. Энэ өндөрлөг дээрээ гараад жоохон шоргоолжны үүрлөө 13 л өргөлөө хэдэн шоргоолж хооллолоо бид хоёр. Одоо нэг арцууг үчи да энэ. За би нэг жоохон холтос олох гэж. Холтос олоо. Юу гинэ? Холтос жоохон нэнгүү холтос олчих. Энэ энэ болох байх. Наад чи мод. Бүгд сайхан нөмөрлөө тий. Тий, сайхан нөмөр байна уу? Өдгөө өгнө үү? Мм. За түмэн болон амарсан байх болтугай. Намгдан аз жаргалтай эрүүл юм сайхан байх болтугай. Хүрээ, хүрээ, хүрээ. Ах, ах, ах. Ах, ах. Ямар уймарт ч юм бэ? Газар дэлхий. Өрөөгөө. Уян гიშгэ хайрлах болтугай. За Өөстөө гоё. янзтай гоё. Их амруу минь их амарсан байх болтугай. Янзтай гоё. За. Одоо сүгэ өргөнө. Сүг Одоо сүгэ өргөнө. биш юм. Аа, нутгийн зүг нар мандах зүг. За одоо чи их хөрсийн баяр болж байгаа. Оо, их хөрсийн Жаягийн баярыг төс өдөр. суглааг Аа. аваад. Шингэн зармаг авлаа бид хоёр. За одоо азаа үзэн тий. Ацаа үзнэ. 10 шиг суглаа авсан. 6 сарын ацыг үзэн. Ээжийн охиноо гаргасны баярын мэндийг мятаж суглаа авч өглөө. За. За хүүхдийн баярын суглаагаа суулж байна. А за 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 за. Аа, за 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 эхний хэд ацаалаа. За яах вэ эхний? Ч хасан бидгүй шүү хөрхий. Би нэгийг суглаад тавьсан. Энд байдгүй. Миний талаа байна. Мундаг том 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 таалгаар. Том тоо хэрэггүй л хоёр гэдэг. хоёроор хоёр хоёроор тэгэл Уг нь ингээ гурван ижил байх хэрэгтэй тий. хайр. Энэ хоёр хоёроор хоёр хоёроор л яваад өгдөг. Аа. Чи энэний нэг үзэрсэн. Нэг үзэр. Та эсэгээл дээ. За азандаа найсан чи ямар байна гэж? Оо 2.25-ын суглаал гарлаа да. 2.25 гэдэг чинь 50. тий. За ингээд азтай байна өө. Тийм ээ? 10 суглаанаас 2 нь юутай. Хоёр. Энэс чим таард юм аа хөөрхий таар. Аа юугаар. Både. Аа, Дөрөвшин. дөрвөлжин. Aina saa se on. Яа. Оли. За одоо дахиад тамга. Аа за за. Яа, минь мурат яа. Гурав дажгүй юу гинэ? Тийм ээ, яах вэ? Ja, men då kan vi Ja. inte. Би клартай. 3. Тэр яагаад ингэж юу? Би тэрийг хараад Жохон их чигчсэн болов. Тэгэхээр тэгсэн байж маа. чи дутуу ус. Үгүй ээ. Аа? Ус нь яг л адилхан. Ус уу? Би эсвэл хит чигж нөгөө жоохон сэрэг хийчдэг байхгүй юу? Тийм үү? Тэгэхээр нөгөө цэцэг нь